Сэмэцэнөө энэ удаад Microsoft Office Word дээр header болон footer-ыг хэрхэн оруулах талаар заах болно. Та IT системтэй нэгдээд шинэ мэдээлэлээ цаг алдахгүй хүлээж аваарай. За, header болон footer нь болохоор цаасны дээд болон доод хэсэгт байдаг хоосон зайнууд дээр өөрийн хүссэн текст болон зураг, хуудсын дугаар энтрийг оруулах үйлдэлийг хийлж байгаа. За, энэ нь болохоор insert дотор header footer гэсэн хоёр функцүүд байгаа. За, энэ хоёр нь болохоор ямар үр ашигтай вэ гэх юм бол, за жишээлх юм бол эхлээд header-ийг оруулж үзүүлье. За, энэнийхэн оронд нь текстийнхээ оронд нь жишээлбэл бичээд ганцхан эхнийхэн хуудсан дээр бичсэн байхад бүх хуудсан дээр нь саний бичсэн текст нь бол ороод явна гэсэн үг. За, edit хийхдээ болохоор энэ текст дээр хоёр тавина. Тэгээд оруулах юм бол мөн адилхан бүх хуудсан дээр өөрчлөлт орно гэсэн үг. Байшлыг нь бас мөн дуурайнаар өөрчлөх боломжтой. Font ийм айд том жижиг нь хүртэл өснөөр өөрчлөх боломжтой. За, мөн үүнээс гадна зураг бас оруулах боломжтой. Тухайн оруулсан зураг нь бүх хуудсан дээр шууд орж явах гэсэн үг. За, саяных бол зөвхөн header дээр нь хийж үзүүллээ. Мөн үүнийг footer дээр нь бас хийх боломжтой. Таны өөрийнхөө байгууллагын нэр энтийг бол оруулаад бичиж өгснөөрөө нэг л удаа бичгэд бүх хуудсан дээр шууд ороод явах боломжтой. За, хуудсны дугаарыг оруулалтлаар бол өөр бичлэгээр оруулсан байгаа да. Үүнийг үзэж сонирхоорой. Мөн хуудсныхан дугаарыг хэрхэн өөрчлөх талаар бичлэгүүд бас мөн байгаа тул та манай YouTube чаналлах доторх бичлэгүүдийг сонирхож үзээрэй. Анхаарал тавьсанд баярлалаа. Танд энэ бичлэг таалагдсан бол лайк болон шеэр хийж өгнө. Танд асуух зүйл гарвал IT-CGM-ийн мэйл болон Facebook YouTube-д бидэнтэй холбогдно.